Амралтаа айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу үзэгчтэй? MN сэтгэлүудийг сонгож байгаа та бүхэнд иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, аливаа өвчлөөс урьдчилан сэргийлэх арга замуудыг зөвлөгөө мэдээллээр хүргэх таны эрүүл мэнд нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. За хөтөлбөр та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Нэвтрүүлгийн эхний мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. За саяны мэдээлэлээс та бүхэн бас Америкийн нэгдсэн улсын эрдэмтдийн хийсэн судалгааны дүнг харсан бах гэж бодож байна. Хүн амын эрүүл хэсэгт хийхэд бол одоо 9 идэвхжил бол 30-аас 40 нэгжтэй гарсан. За ерөн дархлааны тогтолцоо хэв юм байна гэж үзэхэд бол 150-аас 200 байдгаа гэж үзэж байна. Тэгэхээр нэвтрүүлэг эхлэвгүйг уу бас шууд утсан маань дуугарч байна. Гэхдээ эхлээд бас баяр амжихын зүгээс ер нь монголчуудын одоогийн байдлаар дархлааны тогтолцоо нь ер нь ямар хөө байна? Дархлал муудаад байна. Дархлааны тогтолцоонд асуудал үүсэт байгаагийн шалтгаан нь юу юм бэ? Хойлоо энэ тухай бас мэдээлэлээ. Тэгэхээр одоо монголчуудын дотор дархлааны систем ерөнхийдөө дархлал тогтолцоо бол нэлээ халдагдчих эхэлж байгаа. Ерөөсөө Америкийн нэгдсэн улсын тэр 30-аас 70-50 гэдэгтээ яг л тийм дүүцхүүс хэмжээнд байгаа. Ялангуяа хүүхдүүдийн хувьд өшөө өндөр настай хүмүүсийн хувьд ерөнхийдөө нийт хүмүүсийн хувьд дархлааны тогтолцооны хямрал болж байна л дөө. Тэгэхээр энэ нь юутай холбоотой гэдэг сая бас ярьсан тийм ээ. Тэгэхээр юутай холбоотой вэ? Бидний амьдарч байгаа нэгдүгээр хамгийн үндсэн гол юм бол ерөөсөө дархлааны одоо хүний бие чинь өөрөө яг л одоо Монгол улстай адилхан маш том дархлалтай байгаа шүү дээ. Монгол улс чинь өөрийн гэсэн өвөрмц